Бид нэр төрөөс мөнгний талаар баримтлах бодлого гэдээ маш чухал баримт бичиг өнөөдөр хэлцэж байна. Ер нь бол төсөв мөнгө эдийн засгаас эдийн засаг өөрөө төсөв мөнгөс хамаардаг учраас ер нь төсвийн тогтвортой байдал эдийн засгийн чад ухаараа үнэлэгддэг. Иймээс ер нь энэ төсөв мөнгний бодлого хоёрын уялдаа холбоог бол яг нэг зорилго, нэг бодлоготойгоор хэрэгжүүлж ижил өнөөдөр энэ тулгараад байгаа асуудлуудыг бид шийдэж чаднаа. Тэр дундаа харамсалтай нь мөнгний нийлүүлэлт нэмэгдсэн, сая хэлж байгаа 9 сарын валютын нөөц байгаа гэд хууль эргэцэн хувьд Монгол банкны зүгээс бол оруулах ёстой юмнуудаа өнгөрсөн хугацаанд бол уг нь сайн оруулж ирсэн. Харамсалтай нь бид нэр энэ фата буюу сарал жагсаалт нь бүр хард орох төглөө шүү дээ. Энэ дохио бол маш харамсалтай. Тэгээ өмнө 2017 онд энэ сарал жагсаалтад манайхыг оруулад энэ анхааруулга ирж байхад бид нэр эдийн засгийн банкны хороон дээр Монгол банк нь за танах ийм юм хууль эргэцэн актуудаа хурдан оруулж ир мөнгө угаах терроризмтэй тэмцэх тухай хуулиасаа өгсүүлээд санхүүгийн зохицуулах хорог энэ банк хус санхүүгийн байгууллага хадгалам зээлийн хоршоо ер нь энэ санхүүгийн зах зээл дээр байгаа тоглогчдын хадлаар статистик мэдээлэл тодорхой болох эргэцэн орчин нь олон улсын стандарт болох нээлттэй болгох энэ хуулийн төслүүдэд хурдан оруулаад ирээгээд үүрэг даалгавар өгсөн. Харамсалтай санхүүгийн зохицуулах хороо энийг хийж чадаагүй. Харин Монгол банк бол хууль эргэцэн хувьд нь тэр мөнгө терроризмтэй тэмцэх хууль энэ төрөйг оруулад ирсэн. Ажлын хэсэг ундармаа гишүүнээр ахлуулаад, болд гишүүнээр ахлуулаад хэд хэдэн удаа бид санхүүгийн зохицуулах хороон дээр очисон. Яаралтай оруулаад ирээчээ. Энэ сарал жагсаалтанд бид өшөө орж магадгүй. Энэ ч ноцтой юм болж магадгүй гэж анхааруулжсэн. Харамсалтай нь хоорондоо ингээд эвд хүмжинг олдгоо оруулж ирээгүй. Тэрнээс энэ нэг хүний тухай асуудал яриад байгаа юм биш. Ийм байдлаар цаашаа явбал утгагүй айгууд л нөгөө харж ихсаалт энэ төр нь орох магадлал өндөр болох учраас бид өнөөдөр хин нэгнийг хаацалах биш харин хурдан энэ ажлыг хийж хууль эргэцэн хувьд нь авах ёстой арга хэмжээнүүдэд амар байна. Энийн нэг зүйл нь тэр банк санхүүгийн байгууллагууд дэргэлж байгаа мөнгө хаанаас их үсэр нь ямар юм энэний цаана явуулж байгаа эцэдэнд гэмт хэрэг тамрагдж яах үгүй юу гэд энэ асуудлууд ч гэсэн Монгол улсад дэндүү бүрхэг байна гэд энэ фат буюу сануулга зөвлөмжөд гараад исэн гэж би сонсч ирсэн. Энэ үнэн үү? Энэ дээр надад банкныхан санхүүгийн зохицуулах хорооныхан хариулт өгөөч. Эсвэл энэ ер нь санхүүгийн зохицуулах хороотой огт хамааралгүй асуудал юмыг бид нар бас ингээд андуураад байна уу? Энэ дээр нэг хариулт авахыг нэг төсөж байна. Хоёр дахь зүйл нь бид одоо байнга л яриад байна. Энэ гэр хороолыг барилгажуулах, гэр хороолын иргэдийг ипотекийн зээлэнд хамруулах асуудалд төр бүр үнэхээр доривтой алхам хийгээд өгөөч гэд яриад байгаа. Өнгөрсөн жил ямар ч байсан нэг 147 тэрбум төгрөг төсөв тусгасан байсныг эдийн засгийн банк хороон дээр бид нэр ярьж их үсрүүд олоод төв банктай их хурл засгийн газар хамтраад нэг 540 тэрбум төгрөг болгосны хүчинд ипотекийн зээлэнд хамрагдсан хүмүүсийн таваа өссөн. Одоо зах зээл нь хаана байна гэхээр гэр хороол байгаад идэг. Гэтэл Монгол банкны энэ 2018 оны 1 сарын 12-ний өдрийн төв банкны тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр бол одоо Монгол банк ипотекийн зээл гаргахгүй нь ол тодорхой болж штэ. Нэг олон улсын валютын сангийн нөгөө өргөдгсөн хөтөлбөрийн хүрээнд. Тэгэхээр Монгол банк ипотекийн зээл гаргахгүй гэхэд энэ төсөвт орж ирж байгаа нэг 60 тэрбум төгрөг тусгүй үгүйтэй байхад энэ өөрөө ипотекийн зээл үндсэндээ тэг болох зогсох ийм одоо аюул гэж хэлж олно доо. Би болж штэ. Гэтэл өнөөдөр бид Улаанбаатар хотын 70 гаруй хувийн 285 мянган айл өрх гэр хороолд амьдраад бид гэр хороолыг барилгажуулах энэ агаар хөрсний бохирдлоос нь салгах яндан нөхөн жирлэнгүү байх уриа тавьчаад энэ Монгол улсын засгийн газар их хурлын нэг номерийн уриа байдаг хэрнээ санхүүжилт энэ уялдаа холбоо бүтцээр ингээд алдаад яж болохгүй штэ. Тэгэхээр энэ ипотекийн зээлийн асуудлыг яаж шийдэх ёстой юм бэ? Төвсөв дээр янхгүй эсвэл Монгол банкны зүгээс энэ өөр гарцууд байна уу? Ипотекийн зээлийг доод талд гэхэд 200 гаруй тэрбум төгрөг суулгаж иж бид өмнөө тавьсан зорилгоо биелүүлж энэ гэр хороолын иргэдийг барилгажуулах ипотекийн зээлэнд хамруулах нөхцөл бүрдэнэ. Энд эхлээд за эхлээд санхүүгийн зохицуулах хороо хариулах уу? Тэгээд дараа нь ипотекийн зээлэр Монгол банк. За нэгдүгээр микрофон. Ажлын хэсгийн эндрийн нэгдүгээр микрофон. За эрхэм гишүүдийн эндрийн амгалан гэрээ тэг хамтын ажиллагааны зөвлөлийн даргын хувьд энэ тайлан хамгаалалтын ажлын процедур за энэ фатвас өгсөн экшн планы талаар тодруулах хэрэг хэлье. Би энэ албан ёсны дөрвөн асуудал дээр энэ
янз янзын тайлбар хэлээд байна л да. Дөрвөн асуулт дээр тохироод альбан сайтн дээрээ фатв аргасан дөрвөн план байгаа. Энэ дөрвөн планы нэгдэх асуудал бол шууд хэрэгжилт 3 гэсэн асуудал. За энэ шууд хэрэгжилтийн нэгдэх асуулт нь бол би шууд уншаад өгчээ. Санхүүгийн зохицуулах хороо болон бусад санхүүгийн бус бизнес мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлэгчдийн зохицуулагч хяналт шалгалтын давтамж хүрээг эрсдэлд суурилсан байдлаар тодорхойлж хэрэгжүүлэх. За хоёр дахь асуудал нь шууд хэрэгжилт 3-ын санхүүгийн зохицуулах хорооноос мөнгө угаах терроризм санхүүжилттэй тэмцэх үүргийн зөрчил тохирохгүйц дахин үйлдэхэс сэргийлсэн арга хэмжээг авах гэд энд хугацааг нь бас заагаад өгсөн 2021 оны 5 сар аль аль ажлын 21 оны 5 сар гэхэд хийж гүйцэтгэхэр ард нь гүйцэтгэх ажлын төлөвлөгөөг бол манай хамтын ажиллагааны зөвлөл бүх гишүүдэрээ хилцээд батлаад дараагийн хийх ажлын хэрэгжилтийг нь хангаа явж байгаа. Баярлалаа. За, ипотекийн зээлэр. Ипотекийн зээлийн хөтэмжийн асуудал л дээ. 80 дугаар микрофон. За, ипотекийн хөтөлбөртэй холбогдуулаад уян чимэг гишүүний асуултанд хариулъя. Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газрын захирлын гишүүн. За, Монгол банкнаас 2013 оноос хойш ипотекийн хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байгаа. За, 2018 оны 1 сарын 1-нд Монгол банкны төв банкны тухай хуульд орсон өөрчлөлтөөр Монгол банкнаас эдийн засгийн аль нэг салбар иргэн аж ахуйн нэгжийг дэмжсэн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг хориглосон байгаа. Тэгэхээр төв банкны тухай хуулиар бол Монгол банкнаас одоо төсвийн шинжтэй энэ төрлийн хөтөлбөрийг ер нь цааш үргэлжлүүлээд хэрэгжүүлэх хуулийн боломжгүй болсон байгаа. А нөгөө талаас олон улсын валютын сантай хамтран хэрэгжүүлж байгаа өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн үрэнд Дэлхийн банк олон улсын валютын сангаас Монгол банкийг одоо төсвийн шин чанартай энэ төрлийн төсөл хөтөлбөрөөр бүрэн зогсоохыг шаардлага бүрэн зогсоох шаардлагыг тавьсан байгаа. Энэ дагуу Монгол банк 2016 оноос төсвийн шин чанартай хөтөлбөрүүдэд бүрэн зогсоосон одоо өргөжлүүлж байгаа нэг хөтөлбөрийн ипотекийн зээлийн санхүүжилтийг одоо ипотекийн зээлээр баталгаажсан үнэт цаасны үндсэн төлбөрийн эргэн төлөлдөөс Монгол банк санхүүжүүлээд явж байгаа. За, улсын хурлын эдийн засгийн байнгын орооны 35 дугаар тогтоолоор засгийн газрын их үүсвэрийн хүүг буруулж, за үүнтэй уялдуулаад банкуудын их үүсвэрийг нэмэгдүүлэх тэмцэл өгснөй дагуу Монгол банкнаас холбогдох одоо санхүүжилтийн бүтэц зохион байгуулалтыг хийж, за холбогдох журам заавруудад өөрчлөлт оруулсны үндсэн дээр энэ оны одоо эхний 9 сарын байдлаар нийт 313 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 3 төрлийн их үүсвэрээс 4450 орчим иргэнд олгоод байгаа. За, энэ нь бол санхүүжилтийн хэмжээ өнгөрсөн оноос 40%-аар за зээл авсан иргэдийн тоо 1.5 дахин нэмэгдсэн тийм үзүүлэлттэй байгаа. За, гэр хорооллын оршин суугчдад ипотекийн зээлийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр Монгол банкнаас санаачлаад за барилга хот байгуулалт, ям арилжааны банкуд, за Монголын ипотекийн корпорацтай хамтраад 9 сард хилцүүлэх зохион байгуулсан байгаа. Тэгэхээр засгийн газраас баталсан ипотекийн санхүүжилтийн журам, за Монгол банкны бас орон сууцны ипотекийн санхүүжилтийн журмын дагуу гэр хорооллын оршин суугч нар амьны орон сууцнд ипотекийн зээл авах боломжтой байгаа боловч бас нэг зарим зохицуулалтын шин чанартай өвчин зүйлс шалтгаалаад зээл олгогдох боломж бас хязгаарлагдсан байгаа. Тэгэхээр энийг хэрхэн шийдвэрлэх үү гэдэг талаас нь Монгол банкнаас холбогдох оролцогч байгууллагуудтай бид нар хамтраад ажиллаж байна. За, одоо энэ шин төв банкны тухай хууль болон олон улсын байгууллагуудаас тавьсан шаардлагын дагуу Монгол банкны ерөнхийлөгч сангийн сайдын хамтарсан тушаалаар 2020 оны 1 сарын 1-ээс Монгол банкыг бол одоо санхүүжилтээ зогсоох тийм одоо төлөвлөгөө батлагдсан байгаа. Тэгэхээр энэ төлөвлөгөөний дагуу Монгол банк 2020 оны 1 сарын 1-ээс санхүүжилтээ бол зогсооно. Харин 2020 оны төсөвт бол 60 тэрбум төгрөг туссан байгаа нь бол одоо санхүүжилтийг энэ оны төвшөнд 20 онд үргэлжлүүлэх бол боломжгүй болж байна гэсэн үг. Тэгэхээр энийг бол улсын төсөв тусах замаар шийдвэрлэх зүйтэй болов. Оюун чимэг гишүүн тодтогч асуу 1 минут. Өнөөдөр ипотекийн зээлийн санхүүжилтийн одоо их үсвэр тал дээр ялангуяа гэр хорооллын иргэд ипотекийн зээлэнд хамрагдах сонирхол маш их байна шүү дээ. Сая 500 тон дээр л одоо 13 мянган айлүрх өрсөлж ингээд бодоход ипотекийн зээлийн хэрэгцээ хаана нэхэр гэр хороолт байгаад байгаа маа. Тийм учраас ер нь та бүхэн бод энэ ипотекийн зээлийн санхүүжилт хэрвээ 60 тэрбумаар тусвал 4.3 дахин буурах ийм нөхцөл харагдаад байгаа учраас зайлшгүй нэмэгдэх хэрэгтэй гэдэг дээр санал нийлж байна уу? Дээрэс нь гэр хороолын иргэд тэр шалгуурыг бас давж чадахгүй бүдэрч унчаад байна. Тэр яг гэр хороолын иргэдийн тэр шалгуурт нь нөхцөд нь таарад гэр хорооллын иргэд хорон сууцнд орох хашаандаа хаус бариад амьдрах болцоог нь хангах тэм үзүүлэлтүүдийг бий болгох нөхцөл та нарын саяхан хэлсэн хэлцүүлэг барилга хот байгуулалтын яамтай хамтарсан ажиллагааны үүднээс бий болж байгаа юу гэдэг дээр нэг надад тодорхой хариулт өгөөч гэж хүсэх байна.
Ноёс. За засгийн газраас батлсан орон сууцны хөнгөлөлтөө зээлийн журам, за Монгол банкнаас батлсан бас орон сууцны ипотекийн санхүүжилтийн журмаар амьны орон сууц барих зорилтоор ипотекийн санхүүжилт 8% санхүүжилт авах боломжтой байгаа. А гэхдээ гэр хорооллын орчин сууцны банк дээр очиод зээл авах тулгардаг нэг бэрхшээл нь одоо тухайн барилгын зурга магадлан баталгаажуулах, за үүнтэй холбогдуулаад бас хийх ажлууд дээр нэлээд хүндрэлтэй асуудлууд гардгийг бол аль жиний банкудаас хэлцүүлэн үгээр дурдсан байгаа. Тэгэхээр барилга бот байгуулалтын яамтай хамтраад одоо энэ асуудлыг хэрхэн шийдэх үү гэдгээр бас хэд хэдэн санал гарсан. Энэ дагуу холбогдох ажлуудыг бол барилга бот байгуулалтын яамнаас хийнэ гэсэн тийм одоо саналд тэр үеэр дурдсан байгаа. Тийм одоо Монгол банкны ерөнхийлөг сангийн сайдын 2018 оны 11 сард батлсан хамтарсан тушаалаар Монгол банк бол одоо санхүүжилтөд 2020 оны 1 сарын 1-ээс бол зогсоохор байгаа. Тэгэхээр он дуустал Монгол банк, арилжааны банк засгийн газраас нийт 430 орчим тэрбум төгрөгийн. За гişүүд асуулт асууж өгөх гэж